Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, нас ахуй тусам хөл яагаад сулраад байдаг вэ? За, яагаад зарим хүмүүс 70-80 настайдаа өөрсдөө яваад шатаар өгсөөд ирч хүчтэй байдаг байхад зарим нь саналаас босох хүртэл хэцүү болчихдог юм болоо. За, үүний цаана нэг маш энгийн зүйл байдаг. Тэр нь булчин. За, бидний бие ашиглахгүй бол алдна гэсэн зарчмаар ажилдаг. За, ялангуяа хөлний булчин. Хэрвээ бид хөдөлгөөн багтаа удаан сууж дасгал хийхгүй байх юм бол нас ахих тусам булчин аажмаар багасч эхэлдэг байна. За тэгээд нэг л өдөр шатаар өсгөхөд амьсгаа давхцаад тэнцвэр муудаад өвдөг сулраад эхэлдэг байх нь байна. За гэхдээ мэдээ сайн мэдээ нь үнийг өөрчилж болно. За Харвардын эрүүл мэндийн судалгаагаар хөлний хүч сайн хүмүүс урт наслах магадлал өндөр гэж үзсэн байна. За ялангуяа 65-аас дээш насныхад хөлний хүч маш чухал юм байна. За учир нь хүчтэй хөл гэдэг нь зөвхөн алхах биш. За бие даан амьдрах чадвар гэсэн үг юм аа. За та 70-80 наснда хүчтэй чөлөөтэй хөдлөх ийм боломж байна уу байна. За үүний тулд бол та нэг зүйл хийх хэрэгтэй. За би танд 4 энгийн дасгал үзүүлнэ. За тусгай төхөөрөмж хэрэггүй. За фитнес заал хэрэггүй. За эдгээр дасгалыг тогтмол хийсэн хүмүүс нас ахих тусам тэнцвэртэй бие даасан байдаг байна. За нас ахих тусам биеийн доод хэсгийн булчин өөрөөр хэлбэл гуй, хөл, өгзөгний булчин хамгийн түрүүнд суларч эхэлдэг байна. За энэ нь зөвхөн харагдах байдлын асуудал биш. За энгийнээр хэлбэл хөлний хүч бол урт нас гэсэн үг. За тэгвэл та яаж хөлөө хүчтэй байлгах вэ? За гэртээ амархан хийж болох 4 энгийн дасгалыг танилцуулъя. За эхний дасгал бол сууж босох дасгал. За сандлын өмнө зогсоод гараа цээжин дээрээ зөрүүл. За сандал тухлан суух биш, зүгээр л тогшиж бос гэсэн үг. За хэрв хэцүү байвал дэр тавьж болно. За 10 удаа хийгээрэй. За түүнийгээ давтаад 2 сет болгоод хийх нь байна. За нийтдээ 20 удаа. 10 удаа хийгээд амраад дахиад 10 удаа хийнэ гэсэн. За энэ дасгалыг хийснээр жорлонгоос гарах, машинаас буух өдөр тутмын хөдөлгөөнд шаардлагатай булчин дасгалжуулдаг байна. За 2 дахь дасгал маань өгзөгний булчин чангалах дасгал. За танд хэрвээ чөлөө цаг байхгүй бол за тэр бол хамаагүй машиндаа суугаад улаан гэрэл зогсох үедээ өгзөгнийхөө 2 булчин хооронд нь шахаж зүгээр өгзөгний булчингаа чангална гэсэн үг. За яах вэ? 5 секунд барина, тэгээд сулна. За та үүнийг хаач хийж болно те? Машин барьж байхдаа улаан гэрэл дээр зогсох те? За зурагт үзэж байхдаа эсвэл ажил дээрээ сууж байхдаа ч хийж болно. За энэ жижиг дасгал таны биеийн доктортой байдалд маш том өөрчлөлт өгдөг. За тэнцвэр болон алхах, шатаар өксөх чадвар сайжирдаг байна. За 3 дугаар дасгал маань өсгий өргөх. За хийхдээ та 2 өсгийг дээш өргөөд хөлийнхөө үлмий дээр зогсно. За дараа нь аажмаар буцааж буулгана. За өдөрт 10 удаа бас 2 сет хийхэд хангалттай. За энэ дасгалыг хийснээр зөвхөн булчин бэхжүүлэхгүй дотоод хөлний цусны эргэлтийг сайжруулдаг байна. За 4 дахь дасгал нэг хөл дээр зогсох. За энгийн юм шиг сонсогдож магадгүй. Гэхдээ тэнцвэр гэдэг нас ахих тусам хамгийн чухал зүйлүүдийн нэг болдог. За учир нь унах эрсдэл нас ахих тусам нэмэгддэг байна. За нэг уналт хүний амьдралыг бүхэлд нь өөрчилж болно. За та бүхэн тиймээс энэ дасгалыг сайн хийгээд үзээрэй. За нэг хөлөө шалнаас бага зэрэг өргөнө. За тэгээд 10-аас 30 секунд барина. Дараа нь нөгөө хөлөө давтна. За эхэндээ хан эсвэл сандал түвш болно. За хэрвээ та нэг хөл дээрээ 30 секунд зогсож чаддаг бол таны тэнцвэр гайгүй гэсэн үг ээ. За зөвхөн дасгал хийгээд суучхаж болохгүй. За удаан суух нь өөрөө бас асуудалтай байдаг. За Харвардын мэрэгчлэнүүд 30-аас 45 минут тутамд босож хөдөлж байхыг зөвлөсөн байна. За зүгээр босоод алхахад хүртэл биеийн цусны эргэлт сайжирдаг байна. За тиймээс лифтний оронд шат ашигла, за дэлгүүрт илүү алхах, за уцаа барьж байхдаа бос, за өдөр бүр багч гэсэн хөдлөө.
За өдөр бүр баг багаар хийсэн хөдөлгөөн нь хэдэн жилийн дараах таны биеийг одоо шийддэг бахнэ. За тиймээс өнөөдрөөс эхлээд ядаж эдгээр дөрвөн дасгалыг туршаад үзээрэй. За таны хөл танд олон жил баярлах болно. За хэрвээ танд энэ бичлэг таалагдсан ч юм уу хэрэгтэй санагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. За дараагийн бичлэг хүртлээр баяртай анхаарал тавьсанд баярлалаа.